За. Энэ 24 оны төсөв өргөн барьстай холбогдуулж хэд хэдэн хуйланд одоо өөрчлөлт оруулах тухай засгийн газраас өргөн мэдүүлсэн байна. Энэ тухай би энэ ашигтмалтмын тухай хууль газрын хуулийн асуудлаар энэ хариуцсан сайдудаас нэг асуулт асууя гэж бодож байна. Нойтнон энэ улсын төсөв энэ дагалт хууль гэж хэлэлцэх үед энэ ашигтмалтмын тухай хуулийн хулгайн заалт оруулсан. Ард иргэдийн ха одоо эрхийг боомлсон, авилгыг өөгшүүлсэн ийм хуулийг баталсуулсан юм аа. Тэгээ одоо энд ямар хувийн өөрчлөлтийг ашигтмалтмын тухай хуулинд оруулж ирэх ийм чиглэлийг барьж байна. Энэ 12 дугаар сард багтааж оруулж ирэх тухай энэ улсын хурлын тогтоолын төсөл өргөн барьсан. Дээр нь энэ газрын тухай хууль. Одоо энэ газрын тухай хууль дээр яг ямар юм оруулж байгаа юм? Одоо энэ чинь нийслэлийн газрын тухай хууль гэж энэ Нямбаатар дарга нэг газрын тухай хууль засгийн газарт өргөн мэдүүлсэн тухайга хэвлэл мэдээлэл яриад байгаа. Дээр нь өнөөдрийн засгийн газраас газрын тухай хуулийн дээр яг ямар заалт оруулах гэдэг юм? Энэ газрын тухай хуулийг чинь ингээд 1-2 сард багтаагаад шийдэх тийм хууль мөн үү? Газартай холбоотой энэ асуудал чинь өнөөдөр Монголын хамгийн эмнэлэг болоод байгаа. Дээр нь үндэсний аюулгүй байдлын тэгээ холбоотой ч асуудал болоод байгаа шүү дээ. Энийг одоо нээлттэй ингэж хилцүүлмөр байна. Яг төсөв батлах дээр л нэг ийм юм татуулж орж ирээл их хурлын гишүүд одоо төсөв батлуулна гээл тэрлүү харж байгаа хооронд ийм юм хийдэг нэг ийм арга барил байна уу байхгүй байна вэ засгийн газарт? Энэ тухай тодорхой хариулт авмаар байна. Ухаан нь одоо тэр газар болох одоо холбоотой асуудал дээр бүр хууль зөрчсөн шийдвэр гаргасан засгийн газар. Нийслэлийн засаг дарга газар олох энэ засгийн газрын хуралдаанаас хязгаарлаж ирсэн. Гэвь энэ ч одоо ингээд хууль өрчөөд ингээд л болох юм уу? Энэ чинь газрын тухай хуулинда эхэлж өөрчлөлт оруулчаад тэр газар олгодог этүүдийнхаа эрхийг тэр хуулиараа хязгаарлаа. Засгийн газрын нэг хуралдаан дээр тэмдэглэлээр ингээд хууль зөрчдөгийн шийдвэр цаашдаа өргөжлөвөл хууль дээдлэх зарчим, хуульд итгэтгэлч нь улам одоо доош орно. Энэ газартай холбоотой асуудал чинь хүний амьдралтай холбоотой асуудал шүү. Улс орны эрх ашигтай холбоотой асуудал. Ийм учраас энэ талаар нэг дэлгэрэнгүй мэдээлэл авъя гэж бодож байна. За жоохон сайд харуул. Болдын жоохон сайд. Төсөв дагуулад ягаад газар хууль оруулж ирсэн юм бэ? Анхдагч хууль ингэж оруулж ирэх үү гэж энэ. Ашигтмалтмал дараа нь харуул. За жоохон сайд хариулах болохгүй юм байна. За Цэрэн бүлийн даваас руу сайд хариулъя та. Ер нь яг хөө газрын хуулийг өргөн барьцсан байгаа нь бол засгийн газрын хэрэглэх газар байгаа л да. Гэхдээ яг хөө одоохондоо манад газрын харилцааны газар байгаа учраас би зүгээр газрын ерөнхий хууль яаж орж ирэх юм бэ гэдэг талаас нь хариулт өгье. Тэр чинь одоогийн өргөн барьцсан байгаа тэр нийслэлийн нөгөө нэг газар албадны чөлөөлөх тухай хуулийн заалт энэ төрлийг Яс яг наривчлан одоо хэлэх боломжгүй байна. А газрын хууль дээр бол бидний иргэний нийгмийн зүгээс, иргэдийн зүгээс, ялангуяа хөдөөгийн иргэдийн зүгээс тавьж байгаа асуудлуудыг наривчлан судалж тусгаж ирэхээр бэлтгэж байгаа. Тухайлгын бол бэлчээрийг тусгай эрхцээнд давдгаас орон нутгийн эрхүүдийг байхгүй болгосон байсан юм. Ер нь орон нутг газар дээр эрх мэдлэг болсон байсан юм. Тэр өргөн барьсан хуулиар. А энийг бол буцаагаад хөдөөгийн одоо иргэд бэлчээрээ хамгаалах амун хөдөө орон нутгууд газара одоо бас хамгаалах эрх мэдэлтэй байх тэр зохицуултуудыг нь бол хийж өгнө. А газар олголтыг олон газар хийж байгааг бол ер нь журамлах ийм реформ хийж байгаа юм. Одоогийн явагдаж байгаа энэ өргөн баригдаж байгаа хуулиудын цаа дагуулга өрөөсөд байгаа. Одоо энэ олон газар олгож байгааг ерөөсө болий нэг газар л олгоё гэж. Ингээд явахгүй л угаасаагүй төлөвлөлтийнхээ дагуу газар олоолгоно гэд хуулиуд манад хангалттай бий. А тэгсэн мөртөө төлөвлөлтийнхээ дагуу олгохгүй байгаа чинь өөрөө бүтцийн одоо асуудал байна л гэж үзэж байгаа юм. Тийм учраас энэ бүтцдээр эрх зүйн зохицуулалтаар шийдвэрлэх асуудал байгаа. А энэ бүгдийг бол шинэ хуулийн тусгаан одоогийн орж ирж байгаа хуулиуд ч гэлээ гэсэн бас тэр агуулгыг
оруулсан байгаа гэдэг лээ. Тэгэхээр цаашдаа бол газар яхан төлөвтийн дэг болгодог болох тэр бүтц бид нар бий болохыг зорж ийна л гэсэн үг. За энэ бол газрын харилцааны тусдаа асуудал. За болдын жогтон сайд хариулъя. 2 минут. За чагшин асуудал дээр нэмэгч мэдээлэл өгье. Ийм юм байгаа маа чагшин. Одоо төсвийн хэрэгжилтэн зэрэгчл барилга отоолт яам дээр байдаг. А төсөв дагуулж өргөн барьж байгаа агуулга нь болохоор эн чинь ерөнхий сайдын дор очиж байгаа юм. Тэгэхээр төсвийн хэрэгжилтэн зэрэгч хооронд төсвөнд гүйж байгаа учраас бид одоо төсөв ийм зохицуулт хийж байгаа. Эмэл зүйл байна. Тэгээ өөр зүйл бол багхгүй ш. Агуулгын бол сая тоо сайд хэлчихлээ. За тэгээд ер нь энэ төсөв дээр нууж хаах юм байхгүй төсөв маань бол улам л илт тод болж байгаа. 9 сарын 29-нд өргөн барьснаас хойш ингээд сар гарын хугацаанд бид олон нийтэд илт тод байдлаар ингэж энд хилцүүлэг хийж ингэж явдаг. Бид одоо хоёр чудаа сэтгүүлчдэд уулзалт хийж төсвийг дахин дахин тайлбарлаж мэдээлэл өгч ингэж ажиллаж байгаа шүү. Тийм. Тэгэхээр ашиг томлтын тухай хууль бол төсөвт огт хамаагүй өргөн мэдүүлээгүй. Тийм тустай явж байгаа юм болоо. Төсвийн тогтнохтой хуулийн тухай юу төсвийн хуулиар өргөн барихаас хуулийн хэмжээ хуулиар 1 сарын өмнө хилцүүлэг хийх ёстой гэдэг өргөн барьсан юм биш. Улсын хурлч гэсэн өмнө танилцуулдаг ярьдаг бүлгээр ярьдаг байсан. Тэгээд сайн шууд л ороод ирсэн. За Жамлын Ганбаатар сайд хариулъя. За ашиг толтуулын хууль 2006 онд батлагдсан. За 2006 онд батлагдсанаас хойш маш олон удаагийн өөрчлөлтүүдийг орсон. Олон хуулиудын дагалтдах маягаар. За дээрэс нь та бүхэн мэдж байгаа урт нэртэй хууль, төгөөмөл даргац системийн хууль, хөрөнгө оруулалтын тухай хууль, за бичлийн журам гэдэг олон хуулиуд энэ хуулиудын зохицуултыг ийш тийш нь татаж одоо салгасан. За энэ бүх үндслэлийн үндсэн дээр одоо хуулийг шинжилсэн найруулаад 2023 оны 3 сарын 1-нд одоо таны цонхон дээр аваачиж өгсөн. Тэгээ таны тодорхой саналууд ирсэн. Тэгээ саналуудыг тусгаад 11-нд бас буцаагаад хариу өгсөн байна. За өнөөдөр яг энэ хуулинд бол тодорхой саналаа өгөх бүрэн боломжтой. Одоо арай өргөн баригтайгүй байгаа. Тэгэхээр ачааг шун та саналаа өгвөл бид тусгаад явах бүрэн болжтой гэдгийг хэлье. 23 оны 3 сарын 1-нд анх энэ хууль одоо юунд таны цонхон дээр тавигдсан. Тэрнээс хойш хилцүүлгүүлгүүд яваад 1371 санд ирснээс 476 саналыг бид бол тусгасан байна. Энэ хуулинд бол ер нь одоо энэ хууль хоорондын зөрчил гэхэд 156 хууль хоорондын зөрчил байгаа энэ 2006 оны ашигт малтмлын хуулинд. Энэ зөрчлүүдийг зайлшгүй арилгах. За тэгээд одоо бусад хуулиудаар зохицуулж байгаа харилцаануудыг нэгтгэх ийм зайлшгүй шаардлага байгаа. За энэ хуулийн гол зорилго бол хариуцлагатай уулуурхаг одоо явуулах, хариуцлагатай уулуурхаг гэдэг та ойлгож байгаа. За иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, ил тод байдлыг хангах, хөрөнгө оруулагчид нарт одоо зөв мэдээлэл хүргэх, за гол зорилгоуд нь юм шүү. 2 минут багтаж хариулахад юм байна. За сайн байна Ганбаатар сайдын чиглэл. За одоо шинэ мандаа ачааг шууд тодорхойлсон. За Ганбаатар гишүүнд баярлалаа. Энэ хууль батлуулахын тулд их юм хийж байгаа. Их санаачилгаа ажиллаж байгаа гэдгийг мэдж байна, ойлгож байна. Тэгвэл энэ 23 оны төсөв батлах үед энэ ашигт малтлын тухай хуулинд хулгайн заалт оруулсан. Яагаад гэхээр энэ ард иргэдийн мэдэх хэрэг тэр олон нийтэд хилцүүлдэг тэр юм байхгүй болсон шүү дээ. Тэгээд тэр уул уурхаа тухайн нутаг дэвсгэрт уул уурхаа эзэмшиг компаниуд хандив үхийг тэр сумын орон нутгийн иргэдийг орон нутгийн удирдлагуудыг лоббитхийг дэмжсэн юм хууль батлсан байхгүй юу? Бол санаж байгаа. Би 2-3 удаа энд эсэргүүцээд ингээд ямар ч хүчин мөхссөн энэ тухай л би яриад байгаа. Тэрнээс биш одоо таныг энэ хууль батлуулахын тулд маш их хүчин чармайлт гаргаж сайн ажиллаж байгаад би их баяртай байгаа. Ингээд сайн хууль батлагасаа хариуцлагатай уул уурхаа болоосоо гэдэг дэр санал нэг байна. Хариуцлагагүй За та хоёр асуулт. За зочид танилцуулъя.
Улсын хурлын гишүүн энх хоёрын бачуур нэм осрын уулзалт бүр уулзрын ануужин нарын урилгаар сонгон архын дүүргийн босруулын 62-67 сургуулийн Ахлах хаангийн багш сурагчдад улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. За хүндэт багш сурагчдаа сурлах спортын хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсэн ерөөё. Сурах чиглэлийг эрхэм болгоод хандах зүгээр болохын учраас сур сур бас дахин сур гэж одоо улам сайн хичээл сурцгаахыг хүсэн ерөөё. За гүшүүдийн нэр юм уу? За ингээ одоо одонгийн зөвхөн гэрэл гүшүүн асуулт сунаа.